Өнөөдөр би та бүхэнд амьдралд өөртөө олгогдсон хүзрийн модыг хэрвээ тэр хүзрийн мод чинь төдийлөн сайн биш байвал өөрийнхөө оюуныг ашиглан яаж өөртөө хожих үз давуу талыг бий болгож болох вэ гэдэг санааг хуваалцах юм. Энэ бол бидний өнөөдөрт амьдралд маань олгогдсон хүзрийн мод. Өвлөн утаатай, заман түгжрээтэй, хаврын шороотой, дээгүүрээ авилгатай, доороо хүн зурталтай, амьж явах, аюулгүй байх баталгаа байхгүй өнөөдөр. Болсрол нь асуудалтай, цайл нь хангалтгүй. Ийм нийгэмд амьдарч байгаа бид нэр өнөөдөр залуучууд Монгол иргэд маань ямар хариулт үзүүлж байна гэхээр бид нэрээс зүгтх юмсан гэж боддог. Зүгтх юмсан гэж бодож байгаа хэрэгч бид нэр гадагшаа гадаад их орнууд руу аяг явахыг аяг үх тэмүүлдэг болсон байна. 2018 оны судалгаагаар 140 мянган гаруй монголчууд дэлхийн 75 орнд сурч ажиллаж амьдарч байна гэсэн судалгаа байдаг бол өнөөдөр энэ тоо аль хэдийн 175 мянга хүрчихсэн. Эдгээр 75 орны хамгийн их монголчууд очиж ажиллаж амьдардаг орн бол Солонгос улс. Саяхан Солонгос улсын элчин сайдын яамнаас гаргасан мэдээллээр өдөрт 800-аас 1000 монгол иргэд Солонгос руу явах үргэлтлээ гэж байна гэсэн байна. Ингээд бодоод үзэх юм бол өдөрт 1000 жилд 365 мянга. 3 жилийн дотор бид нар Монгол улсын 18-аас 35 насны бүх иргэд Солонгос руу явах боломжтой болсон байна. Тэгэхээр би та бүхнийг өөрөөсөө нэг асуулт асуугаад үзээсэй гэж хүсэж байна. Хэрвээ Солонгос, магадгүй Америк нэгдсэн улс, Австрали, Канада эдгээр улс орнууд Монгол иргэд та бүхнийг визгүй чөлөөтэй зорчилдог болох юм. Та бүхэн хурж ирээд хүссэн хугацаагаар сурч ажиллаж амьдар үрүүд маа үлдээ. Ийм боломжийг олгсон бол та бүхэн энэ сууж байгаа та бүхэн явах байсан уу? Та бүхэн энэ онгоцон суугаад магадгүй эсвэл тэр доор нь байгаа хүн шиг нисгийнхаа гэрлийг унтраагаад энэ онгоцон суугаад явах байсан уу? Өнөөдөр манай нийгэм яг ийм байгаа. Их газар нь далан гарц байхгүй, эд баялаг эдийн засгийн газар доорх байгалийн баялгаараа хязгаарлагдмал нийгмийн асуудлууд нь хэдийгээр бүгдээ шиг бүгэлчихсэн. А гэхдээ энэ байдлыг хэдүүлээ арай өөр эргээр хараад үзье. Арай өөр өнцгөөс хараад үзье. Яг энэ зурган дээр байгаа шиг магадгүй бид нэр тэр гадагшаа явах гэж хүсэж тэмүүлээд байгаа магадгүй тэр өндөр цалинтай ажил дэлхийн том байгууллагуудад их орондоо суугаад гэртээ байжгаад магадгүй хөдөө хэр талдаа суужгаад энэ ажлыг хийж болох байсан уу? Энэ асуултыг би магадгүй 13 жилийн өмнө өөрөөсөө асуусан бол асар их цаг хугацааг олонч зүйлийг товчлох байсан баг. А гэхдээ 13 жилийн туршид би энэ асуултын хариултыг эргэлхийлж хагаад өнөөдөр олсон. А тэр хариултаа та бүхэнтэй хуваалцах гээд энэ зогсож байна. Өнөөдөр би Америк нэгдсэн улсын цахиурын хөндий гэж ярьдаг цахиурын хөндийд 1.1 тэрбум доллараар үнэлэгддэг компани Ааз номхон талан бүсийн хариуцсан ахлах инженерээр ажилладаг. А гэхдээ энэ ажлын баярлаа. Гэхдээ энэ ажлын маань онцлог гэх юм бол би дэлхийн аль ч өнцөг болонд байсан хамаагүй ажиллаа хийгээд явчихж болдог. Би Монголд байна уу, эсвэл Тэрэлжид байна уу, эсвэл өөр нэг оронд байна хамаагүй би ажиллаа хийгээд явчихдаг. Яг өөрийнхөө хуваараар 450 гаруй ажилтнтай компани дэлхийн 42 ажилчтан дэлхийн 42 орноос ажиллаа хийгээд явчихдаг. Энэ газар ажилд ороод би 8 сарын турш дэлхийн 10 гаруй орноор ажиллаад хажуугаар нь аялаад явсан. Өмнө нь би нэг байгууллагад ажиллаж байхдаа жилийнхээ хоног болгоныг тоолж, амралтынхаа хоног болгоныг цуглуулж ийж жилдээ ганц 2 удаа аялдаг байсан бол 8 сарын дотор дэлхийн 10 орноор аялсан. Цаашдаа ч аяллаа үргэлжлүүлэх болно. Тэгэхээр энэ ойлголт, энэ ажлыг юу гэж томьёолоод байгаа юм бэхээр remote work буюу зайны ажил гэж нэрлэж байгаа. А энэ ажлыг хийж байгаа хүний хин гэдэм бэ гэхээр digital nomad буюу digital нүүдэлчин гэж нэрлэж байгаа. Монголчууд бид нүүдэлчин хөв соёлтой байсан. Өнөөдөр digital энэ цахим ертөнцид бид нэр нүүдэлчин гэдэг байдлаар ажил хийгээд явах боломжтой болж байна гэсэн үг. Тэр би энэ remote work гэдгийн талаар та бүхэнтэй жоохон мэдээлэл хуваалцъя гэж бодож байна. Хүмүүс надаас яхаа асуудаг л та Амрачи, Amazon, Apple гэдэг дэлхийн том том компаниудад ахлах инженер, менежер хүртэл хийгээд ажиллаж байсан шүү дээ. Яагаад Монгол руугаа буцчихв? Яагаад чи нэг ремоут ажил гээд энэ дижитал нүүдэлчин гэж явах болов гэж аюух асуудаг. Надад 3 зүйл энэ тохиолдсон. 13 жилийн турш би Америкт очиж сурч өндөр боловсрол эзэмсэн үйл эзэмшиж чадсан. Дэлхийн топ компанид өндөр цалинтай ажил хийсэн үйл хийж чадсан. Амар тайван амьдралаар амьдарч чадсан үйл амьдарч чадсан. А гэхдээ энэ бүхний эцэс надад юу бодогдсон бэ гэхээр хитрхийн залуу хүний хувьд хитрхийн нэг муутгартай циклд орсон. Би бүргээ тэргээ анзаарч эхэлсэн. Юу гэхээр өглөө босоод ажилдаа явна, орой ажиллаас ирнэ, жим рүүгээ явна, жимээ дуусчаад би хоолой хийж идэнэ, орой Netflix үзээ, кино үзэн, эсвэл нэг найзуудтайгаа нэг орой уулзчаад унтна. Маргааш нь яг л энэ амьдралд автагдана.
ерөөсөө ингээл давтагдаад нэг юм циклд орцсон байсан. Залуу хүн болохоор ш тэр би энэ өөртөө цикл бүр эвдмээр санагдсан. Энэс бүр гармаар санагдчих эхэлсэн сүултэн. Хоёрдугаарт залуу хүн болохоор тэр бас би өөрийгөө илүү сорьж, илүү шинийг гэрэлхийлж том зүйлийг бүтээх юмсан гэж хүсч эхэлсэн. Яагаад би заавал тэнд нэг корпорац компани, дэлхийн нэг корпорац компанид ажиллаад ингээд үүдээд ингээд нэг юм циклд давтагдаад амжирах хэрэгтэй юм ба гэж бодсон. Би дэлхийн хүн төрлөختөнд тодорхой хэмжээгээр аливаа нэг зүйлийг хийж бүтээж хүн төрлөختөнд амьдралыг жоохон ч гэсэн сайжруулах юмсан. Тэр нь магадгүй төсөл хийх, магадгүй бизнес эхлүүлэх, компани байгуулах ч байсан байж магадгүй. Тим зүйлийг би өөрөө хүсч эхэлсэн. А гуравтхан гэр бүлийн гишүүдийн дунд эрүүл мэндийн холбогдолтой шалтгаанаар бас буцаж Монгол руугаа буцах хэрэгтэй болсон. Тэгээд дэлхийн тэр том том корпорациудыг орхиод би Монголд эргэж ирсэн. За remote work гэдэг тэгвэл яг яад юм бэ гэдэг талаар би та бүхэнд бас дахиад жоон тайлбарлая. Remote work гэдэг хүмүүс зөвхөн өө наадах чинь те IT-ийн мэрэгжлийнхэн л хийдэг шүү дээ. Зөвхөн технологийнхэн гэдэг магадгүй зөвхөн код бичдэг хүмүүс л хийдэг шүү дээ. Би өнөөдөр маркетингийн мэрэгжлийнтэй, нэхлэнгийн мэрэгжлийнтэй би орчуулагч наадах чинь хийж чадах юм уу? Хариулт нь чадна. Компьютерийн ар талаас суугаад интернет ашиглаад хүн өөрийнхөө оюуны бүтээлээ яаж гаргаж ирж болж ийн тэр хүн болгонд remote work гэдэг зүйл нээлттэй байдаг 100% нээлттэй. Бизнес, банк санхүү, маркетинг, эдийн засаг, одоо юу гэдэг нь орчуулагч, багш, олон улсын төслүүд бүгдийг хийж болдог. Тим ерэн цаг ярьж байна өнөөдөр. Remote work-ийг outsource юм уу гэж бас андуурдаг. Outsource юм биш. Яг тэр outsource гэдэг бол тодорхой хугацааны дагуу гэрээ хийгээд ажлын гүйцэтгээд төлбөр аваад дараагийн үр төсөл рүү шилждэг. А remote work гэдэг нь юу юм бэ гэхээр тухайн компани яг үндсэн ажилтан болно гэсэн үг. Тэр утгаараа цалингаа ч аван хангамжаа ч аван татвараа төлөөдч явна гэсэн үг. За тэгэнгүүт манай дотоодын ажил олгогч нар бас надаас асуудаг л та. Аль хэдийнэ ингээд ажлын хүч ингээд хомс болцсон байж хахад манай монгол залуучууд гадны компаниуд руу ажиллаж эсвэл гадагшаа яваад ингээд манай дотоодод ийм асуудалтай байж таа гэж аюу хэрдэг. Үүнд нь миний нэг төрдик бодол байдаг л та. Тэр бол явж явж хувь хүний сонголтын асуудал байдаг, шийдвэрийн асуудал байдаг. Хүн болгон сайн сайхан амьдралын төлөө тэмүүлж явах хэрэгтэй. Өнөөдөр хэрвээ бидний ажлын хөдөлмөрийн үнэлэмж маань амьдралт маань амьдрах хүртхий маань хангаж чаддаг эсвэл илүү байж чаддаг байсан бол хин ч гэсэн 2-р, 3-р, 4-р санхүүгийн инхүүсэр өшөө төсөл юу вэ, тендер юу вэ, найз нөхдөөгөө нийлээд нэг хажуугаараа бизнес хийж урагшаа хоошо явах уу? Тим ярихгүй бүгд л ажиллаа хийгээл амьдарч болох байсан. Гэтэл өнөөдөр яг тийм биш байгаа болохоор бид нэр өөр зүйл рүү тэмүүлж байна. А тэгэхээр дотоодын ажил олгогч найзуудтай хамтран ажилладаг хүмүүстэй би юу гэж хэлдэг вэ гэхээр магадгүй хөдөлмөрийнхөө үнэлэмжийг хэдүүлээ нэмье. А эсвэл та бүхэн ч гэсэн адилхан гадны орнуудаас ажиллах хүчин бас аваад ажиллаж болно шүү дээ. Өнөөдөр яг энэ ажиллах нийгэм, ажлын тэр цаас хааштын соёл яг энэ зүг рүү аль явж байгаа. Remote work гэдэг би бас газар зүүн байдлаар тайлбарлая гэж бодсон. Та бүхэн харж байгаа энэ бол дэлхийн газрын зураг. Дэлхийн газрын зургийг 3 хуваачихсан байна. Яг 3 хуваасан бэ гэдэг нь хоногийн 24 цагийг 8-8-8 цагаар нь хуваацсан байна. Тэгээ хэдүүлээ нэг жишээ аваад бодъё л да. Америкийн нэгдсэн улсад нэг компани байжээ. Энэ компани орон нутгаас хэлээд олон улсад бизнес хийгээд эхэлчихсэн. А гэхдээ ямар асуудалтай тулгардаг вэ гэхээр Америкт ажлын цаг 8 цаг болоод дуусчдаг. Гэтэл энэ олон улсад үйл ажиллагаа явуулж байгаа компани үлдсэн 16 цагаа яах вэ гэж толгойн өвчин болдог. Салбараа байгуулах уу асар хэцүү те. Тэндээсээ ажилчид авах уу гэдэг ингээд асуудал гараад эхэлдэг. Тэр энэ Америкийн компани ажлын хүмүүс нь 8 цагаа ажиллаад орой болоход яадаг байсан бахна уу? Ааз номхон талаан бүсэд өглөө болж идэг, яг ажил эхэлж идэг бахна. Ааз номхон талаан бүстэй та бүхэн дахиад жоохон ингээд тодруулаад харах юм бол манай Монгол улс маань байж байгаа. Бид нар өнөөдөр 70 гарцгүй манай орон ингээд ерөөсөө эдийн засаг 70 гарцгүй болохоор шууд нөлөөдөг гэж ярьдаг ч гэсэн Ааз номхон талаан бүс өнөөдөр яг бидний байгаа газар нутгийн байрлал биднэрт давуу талыг олгож байна. Яг энэ барууны болон одоо энэ том том компаниуд дэлхийн хэмжээнд гарч ирж байгаа том том компаниудын Ааз номхон талаан бүсийнх нь төлөөлөл нь бид нар болж олж байна. Тэр компаниудад ажиллаж дэлхийн иргэд болох боломжтой болж байна гэсэн үг. За тэгэхээр энэ дижитал номад гэдэг зүйлийг эсвэл энэ remote work гэдэг ажлыг ямар хүмүүс хийд юм бэ? Өнөөдөр яг энэ сууж байгаа би нэг хийж чадах юм уу? Надад ямар боломж байгаа юм бэ гэдгийг та бүхэн бас гайхчиж магадгүй. Тэгвэл энэ дээр би 5 зүйлийг хуваалцсан. Энэ 5 зүйл бол миний амьдралд өнгөрсөн 13 жилийн турш асар том хэрэгцээ болж исэн. Би асар их алдаа гаргасан. Тэр алдаанаасаа ч их суралцаж байна. Гэхдээ энэ 5 зүйлийг та бүхэнтэй хуваалцъя гэж бодсон. Хамгийн ихэнд хилээ сурах хэрэгтэй бүгдээрээ. Энийг хүн болгон хилүүлдэг юм зэрэг та нарыг хүссэн хаач утсын нь үлээ сонсдог баг.
Гэхдээ бид нар дэлхийн хэмжээнд гарч дэлхийн иргэд болж дэлхийн төр том том ажлуудыг хий гэж бол биднэрт хилээ сурах хэрэгтэй. Англи хэлээ сурах бүгдээрээ. Аз нөхөн талаан бүсийн төлөөлөл болж ажиллах чагаа бол магадгүй Хятад хэл, Япон хэл, Солонгос хэл юм бас сурах. Технологи бидний ирээдүйн техник технологиор ерөөсөө цаашдаа явахгүй. Өнөөдөр та өөрийгөө технологи сайн мэдж байгаа гэж бодож байгаа бол өшөө илүү дахин судал. Таны яг өнөөдрийн мэрэгжлийг ямар програм, хангамж, техник технологи илүү бүтээмжтэй болгож таны цагийг илүү үр дүнтэй болгож өгөх вэ гэдэг талаар судал. Тэр зүйлээ сурч мэдж эзэмсэний дараа та бусад дэлхийн хүмүүстэй өрсөлдөх үед илүү тийм ажлын хүчин болж болно гэсэн үг. Дасан зохицох чадвар. Бид нэр угаасаа л нүүдэлчин соёлтой ард хүмүүс шин орчинд дасан зохицох чадвар маш өндөр байдаг. Энэ чадварыг бид нэр ашиглаж өөрийнхөө давуу талыг болгож чадах хэрэгтэй. Монгол хүмүүс хаанч очсон дасан зохицох чадвартай байдаг. А ремоут ворк хийгээд энэ тэнгээр аялаа эсвэл энэ олон олонний соёлтой орны соёлтой хүмүүстэй харьцаад ирэхээр дасан зохицох чадвар байн хэрэг болж байдаг. Би өнөөдөр энэ нэг орны хүний одоо юу гэдэг арьс өнг шашин шүтлгээр нь эсвэл одоо үүх түүхээсээ болоод би энэ хүнийг үзээд хадах хэрэг байхгүй болчихдог. Тэгж оюун ухаанаар тэлжиж тэр хүмүүстэй хамтарч ажиллаж ишүү өшөө илүү том зүйлийг бүтээх тэр боломжнууд нэгддэг. Хасл гэж нэрлэж байгаа нь хасл гэдэг зүйл миний хувьд юу вэ гэхээр хүн одоо яг ингээл залхуураал ингээл яадаг шүү дээ. Йоо за нэг дараа нь л болъё даа гэж тэгдэг. Яг тэр моменттаа өөрийгөө зогсоогоо байж байгаарай. Болох болохгүй ч гэсэн хамаагүй ч гэсэн би эцсийнхаа хүчийг шахаад оролдоод үзье гэдэг нэг яг нэг алхам хийдэж шүү дээ. Тэрийг хасл гэж нэрлэдэг. Тэрүүгээр явснаар хүмүүс асар их шин боломжуудыг бий болгодог. Миний дэлхийн том компаниудад орсон амжилтын түүхч гэсэн энэ хасл хийсэнтэй холбоотой байдаг. Хамгийн сүүлд нь бууж өгөх талаар би та бүхэнд ярих гэсэн. Хүн болгонд л бууж өгөх та мөчөд амжилт тохиолддог. Магадгүй энэ талаар зөндөөж түүхэж сонссон баг. А гэхдээ өнөөдөр би яг энэ тайзан дээр зогсоод энэ түүхийг та бүхэнтэй хуваалцаад дэн шин санааг та бүхэнтэй хуваалцах гэж зогсож байгаа. Яг энэ өнгөрсөн 13 жилийн туршид бууж өгөх үед надад асар их гарч исэн. А бууж өгөөгүй гэсээ болоод намайг өнөөдрийн цагт хүргэсэн. Тэгэхээр би та бүхэнтэй богинохон түүхийг хуваалцъя гэж бодсон. 2006 онд 16-ах настайда бакалаврынхаа боловсролыг эзэмшгээд би Америк нэгдсэн улс руу явсан байдаг. 2.5 жил дотор бакалавра эзэмшгэдэг би бусдын л нэг адил янз янзын ажил хийж үзсэн. Сургалтынхаа төлбөрийг амжирах зарлаад өрхөхгүй. Айл нүлэгдэг ажлаас хулаад чулууны үйлдвэр, байшин байрлал зөөгч, шал угаагч. Энэ хооронд өвдөж өртсөн, бэртэж, гимтэж, хүн хөөж, хүнд хөөгдөж, духандаа өртөл бууд толгоолж үзчихсэн. А гэхдээ энэ дундаас хамгийн сэтгэлд маань ойр хоногсон нэг түүх юу байдаг вэ гэхээр айл нүлэгж авах болсон тохиолдол байдаг. Айл нүлгээ цагийн 10 долларын ажил хийдэг байлаа. Цагийн 10 доллар гэдэг бол оюутан надад асар их мөнгө байдаг байсан. Хэд хэдэн айл нүлгээд бас хөөрхөн мөнгө хийгээд эхэллээ л дээ. Тэгээ нэг удаа айл нүлгэж байгаад тэр айлд асар том шкаф зөөх хэрэгтэй болсон. Шкафыг дээшээ шатаар яаж зөөд юм бэ гэхээр ингээд үргэвчөөд нэг нэгээр нь ингэж алхна гэж байдгүй. Зузаан хүнжил тавьж хагаад нөгөө шкафа дээр нь тавиад хүнжлөө ингээд голгоолдог. Дээрээс нэг хүн татаа доороос нэг хүн түлхээд тэгээ хөнгөн гаргацдаг. Би дээр нь татлаа доороос нэг ах түлхлээ. Тэсэн чинь би буруу байрал авсанаас болоод нуруугаа асар хүнд гинтэж исэн. Тэр бүр хөдлөж чадахгүй, босч чадахгүй болоод бүр ингээд нуруулаа яг юм хутга зоогцсон юм шиг тийм мэтрэм төрж исэн. Гурлаа хийх ёстой ажил маань хоёлаа боллоо. Орой 8 цаг дуусах ёстой ажил маань шөнийн 1 цаг дууссан. Нөгөө хамт ажиллаж байсан хоёр ахмаа гэрлөөд хөөлөө тайсан болооч би өөрөө цааш таалах хэрэгтэй болсон. Тэгээд тэнд буусан газраасаа би амьдэржсэн газар руу алхахад 40 минут болсон. Энэ амьдрал миний хувьд хамгийн алхажсэн хамгийн удаан 40 минут байсан. 16-ах настай шорт бодолох пүүзнес өөр юу ч өмсөөгүй би нуруугаа бертээсэн, маш хүнд бертээсэн арай гэж алхаад хөлөө нэг нэгээр нь зөөгөө алхаад явчихсан. Зам дагаад. Удахгүй тэнгэр дуурсан, аадар бор орж эхэлсэн. Би шалт норсон. Цахилгаан цахиад нэг эргээд хажуу тийшээ хартал би өөрийгөө оршуулгын газрын хажуугаар явж байгаа болж мэдсэн. Дахиад нэг цахилгаан цахиад харахад би сүнцэн сүмийн барилгуудын хажуугаар явж байсан. Дахиад нэг цахилгаан цахиад миний уртлаар ингээд зам хөндлөд могоо гарч ирсэн л да. Би тэрийг аюулгүй сайн санддаг. Тэгэд энэ бүх болж исэн мөч яг ингээд дээрээс бүр ингээд асар том хүн чулууш ингээд дараад авч ирсэн. Би айсан. Айсандаа би нөгөө бороотой утгалдаад адилхан бүр уйлж эхэлсэн. Хүн уйлахтаа, айхтаа хамгийн түрүүнд юу бодд юм бэ гэдээ би тэр үед анзаарсан чинь би өөрийгөө аргадахын тулд тэр айцаасаа би гарахын тулд нүдэн айнаад уйлж байхдаа би эйжент ходууд болж явж байсан. Энэ мөчөд би яг бууж өмөр санагдчих байсан. Би юу тэр Америкийн мөрөөдөл том цалинтай ажил өндөр боловсрол би зүгээр энэ бүхнийг хаяал би Монгол руугаа буцсан. Гэртээ очиж сайхан ээжийнхээ хоол ийгээд гэрийнхэнтэйгээ байгаад шиг жаргал юу байна гэж бодож байсан.
А гэхдээ нөгөө талаас би юуртай юу бодож сэргсэн бэ гэхээр анх би яагаад ингэж ийшээ ямар ямар том том сорилтуудыг давч ийшээ ирсэн бэ? Би энэ бүхнийг яах гэж эхэлсэн бэ гэдгээ бодоод би буцаад өөргөө жинхэнэ үстэд босгоно гэдэг шиг босоод цаашаа би тэр 40 мэдэг алхсан. Тэр гэртээ хүрч чадсан. Үүнээс хойш би хүн биеийн хүчний хөдөлмөр хийгээд хэрэггүй байна, оюуны хөдөлмөр хийх хэрэгтэй юм байна гэж хамгийн түрүүнд ойлгож авсан. А хоёрдугаард хүний нутг руу явхаар л ста баяжаал нэрэтэй Монгол руугаа мөнгө төгрөг явуулаад чи ингээл баяжаал сайхан болоод амьдрал сайхан болно гэсэн бол худлаа юм байна гэдгийг аюусаа ойлгож авсан. Оюуны хөдөлмөр хийж эхэлснээс хойш би сургуулаа амжилттай төгсч чадсан дэлхийн том том компаниудад ажиллаж чадсан өнөөдөр ингээд энэ зогсож байна. Ремоут ажил гэж ярьсан. Ремоут ажил гэдэг би өнөөдөр ганцаараа Монголд хийгээ дижитал номад байгаад байгаа юм үгүй. Энэ зураг саяхан Непал руу би гурван найзтайгаа яваад ажиллаж байхдаа би дөрөв ингээд зурга авахуулаад энд тавьсан байдаг. Олон нийтийн сошиал тавихад асар их хүмүүс асуусан. Яаж ажилт юм бэ? Та нар юу хийгээж яваад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Зөндөө асуултад ирчихсэн. Би дөрүлээ зайнаас ажилладаг дижитал номадууд. Өшөө ийм хэд хэдэн хүмүүс ч байгаа. А тэгтээ энэ санааг бид нэр хүмүүс түгээх хэрэгтэй юм байна гэж асар бүр ингэж илүү их ингэж одоо мэдэрсэн ойлгосон. Энэ сууж байгаа та бүхэн яг болж байгаа юм. Би тэгвэл эндээс гараад яг юу хийх юм бэ? Миний хамгийн ихний алхам магадгүй юу юм бэ? Би маркетинг мэрэгчлээ, би борлуулагч, би одоо нэгтлэн бодогч, тийм би орчуулагч. Ремоут ажил хайж болох олон сайтууд байна. Та бүхэн өнөөдөр Facebook, Instagram зөндөөс ашиглаж чадж байгаа. Интернетийг аягүй сайн ашиглаж чадж байгаа. Тэр хайгаад үзэж болно. Хагад үзгээд энэ сайтуудаар ороод үтсэн ч гэсэн яг таны мэрэгчлийн дагуу ажил байгаа гэдэгт би итгэлтэй найдаж байна. Тэгэхээр ярианы ихэнд би та бүхэнд харуулсан их газар нь 70 гарцгүй эдийн засгийн байгалийн баялгаарыг хязгаарлагдсан бол тэ нийгмийн асуудал нь эдээшиг богцсон энэ газар бид нэр газраас зүхтэх гад явах гад ингээд тэмүүлээд авах уу? Эсвэл арай өөр боломж байх уу? Бид нарт өнөөдөр Монгол улстай яг гэртээ хөдөө хээр газар та магадгүй тэрэлж айл хөсгөл аймагт хаанч газар очиод компьютерийн хаарц суугаад тэр дэлхийн том том компаниудын хүмүүсийг захираад ажлыг нь хийлгээд явах хүртэл боломж байна. Энэ боломж байсаар байхад би та бүхнээс нэг асуулт суу. Энэ боломж байсаар байхад та өнөөдөр гадагшаа явж магадгүй тэр янз янзын ажлыг хийж үзэж өвдөж зовж цагаачлалын хувьд ингэж хавчигдаж явахыг бодсон хэвээрэл байна уу? А эсвэл та яг энэ ажлыг их орносоо олж хийгээд эдгээр ажлуудыг их орносоо олж хийгээд дэлхийн хэмжээнд дэлхийн хүн төрөлхтний амьдралд илүү сайн сайхан илүү одоо алхамтай агсан алхамтай зүйлийг хийх тэр дэлхийн иргэн болох та бэлэн байна уу? Баярлалаа.